баярлалаа. За өнөөдрийн хамгийн тулгумчсан асуудал бол Улаанбаатар хотын төвжрөл шүү дээ. Тийм учраас энэ төслийг бол дэмжиж байгаа. Олон улсын сэргийн босголтын хөгжлийн банкаас 100 сая доллар, хотоос 100 сая доллар гаргаад нийтдээ 110 сая долларын төсөл хэрэгжүүлэх юм байна. Сая асуултанд хариулж байна л да. Нилийн хэмжээний замыг бол 4-6 игнитэй болох юм байна. Замын нэвтрэх чадвар сайжрах юм байна. Тийм учраас энэ төслийг дэмжиж байгаа. Хоёр асуулт байна. Энэ дотроо тээврийн ухаалаг системд бол 20 сая доллар зарна гэсэн байна. Мөн авто зогсоолын удирдлагын ухаалаг системд 3 сая гэж яг энүүгээр юу хийгдэх юм бэ? Миний бодлоо яг одоо гар утсан дээр тэр улс орчин чинь одоо юм байна, тэнд чинь төгжрөөтэй байна гэсэн одоо мэдээллийг энд гар утсаараа бид нар авах тийм боломж бүрдэх үү гэсэн асуулт байна. Баярлалаа. За, 3 номерын баг. Атлахан гишүүний асуултанд хариулъя. За, зам тээврийн ухаалаг систем гэдэгт үндсэндээ 4 цогц арга хэмжээ авахыг төлөвлөж байна. За, нэгдүгüүст нь бол одоо Улаанбаатар хотын зам тээврийн удирдлагын систем гэдээ байж байгаа нь Хуучин Улаанбаатар банкнд байгаа. Энэ систем бол 2012 онд анх хийгдсэн систем, одоо үндсэндээ хуучирсан. За, тэгээд энэ системийг тэр чигээр нэж бүрдээр нь солино. За, хоёрдугаарт нь нийтдээ бид дөрөв нүрдсэн нөгөө үндсэн гол одоо уулзуурууудын маань одоо гэрлэн тохиолнуудыг бүгдийг ухаалаг болгоно. Үүнтэй зэрэгцүүлээд камер жуултын асуудал хамт орж ирнэ. За, дөрөвдүгээрх асуудал нь бол нийтдээ шинээр хийгдэж байгаа 17 км, өргөтгөж байгаа 17.5 км, нийтдээ 35.5 км дээр нийтдээ нэг ойролцоогоор 55 автобусны ухаалаг юм шинэ загвар, шинэ буудлууд баригдах юм аа. За, үүнтэй зэрэгцүүлээд таны сайн хэлдэг үндсэндээ 2 аппликейшн хамт тагалдаж яваа. А, дээрэс нь мөн бас нөгөө нийтийн тээврийн бусад системүүдийг энэ системтэйгээ нийтдээ холж хэрэглэнэ гэж ойлгож байна. Дээр нэг юм гэсэн.